онд орч аваад баярлалаа. Цагийн хурд үргэлжилж байна. Нийслэлийн сонгон хайрхан дүүргийн цэцэрлэгүүдэд спорт төрөлтийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх талаар төрийн ордонд уулзалт боллоо. Уулзалтыг Улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хороо болон Монголын оюун ухааны академи хамтран зохион байгууллаа. Спорт төрөлт бол анх 1980-ад оны үед Америкийн нэгдсэн улсад бий болсон. Одоогоор дэлхийн 54 улс орнд хөгжиж байна. Тухайн хөтөлбөрийг цэцэрлэгүүдэд хэрэгжүүлснээр хүүхдүүдийн оюун сэтгэлгээ хөгжүүлэх боломж бүрдэнэ гэж санаачлагч талууд үзэж байна. Суралцах арга барил хамгийн их төлөвшдөг насанд нь спорт төрөлтийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм бол төвлөрс сураа зэтгэн бодох чадвар нь өсөж өгчөөд дээрээс нь математик сэтгэлгээ нь бол бас их өсөлтөг оюуны спортын хөтөлбөрүүдийг шатлалтаагаар хөгжүүлж чадах юм бол нөгөө ахлах ангид орсныхын дараа зөвхөн шинжлэх ухааны хичээлүүдийг нь дэлхийн стандартад нэвтрүүлэх ажлуудыг зохион байгуулах юм бол залуучуудын маань өсөлт чадвар нэмэгдэнэ гэж ойлгоод байна. Тэр ач холбогдол талаас нь ерөнхийдөө ялангуяа бага насны хүүхдүүд баруун гараар юм их гэдэг, солгоо хүүхдүүд зүүн гараар юм их гэдэг. Тэгвэл энэ маань хүүхдийн хоёр гарыг тэнцвэрлэн ашиглахын боломжийг олгож байна. Хоёрт гар ажиллана гэдэг бол хоёр тарихны өсөлт онцох нь учраас баруун тарих биеийн зүйлсийг зүүн тарих биеийн баруун хэсгийг удирдах гэдэг учраас. А мэрэгжлийн төлөөллөлүүдийн тайлбарж байгаагаар бол багш нар хичээлийн үеэр сурагчдын итэх буурсан нөхцөлд спорт өрөлтөөр хичээллүүлснээр хүүхдийн оюуны ач холбогдол урам зоригн сэргийг эерэг нөлөөтэй байх юм гэж үзэж байна. Спорт өрөлтийн хөтөлбөрийг эхний ээлжинд сонгийн хайрхан дүүргийн 36 цэцэрлэгт хэрэгжүүлнэ. Цаашид бусад цэцэрлэг сургууль үе шаттайгаар хэрэгжүүлнэ гэсэн чиглэлтэй байна.